өнөөдөр гарч болох юм. Би ч өчтөр гарал гэсэн. Нүү ч уулзахгүй өнөөдөр уулзъя л гэдэг шүү дээ. Гэтэ өчтөр хатлал болно. Ой, яасан бэ? Яасан бэ та? Нэвтрүүлэгт орж штэ би. Битүүрт үлгэдэх амар хэцүүс. Битүүр үлгэдэж чадахгүй. Тэгэл үлгэдэхэнгүүт нэг гар нь ингээд бүк гэж гарч ирэв. Аваал дарангууд нь бүк гэж гарч ирэв. Хөлөнд пад гэж гарч ирэв. Сайн байцгаана уу? Гана болон хонгороо байна. Ялхунаа байна. Бас ялхунаа байна. Яг шинэ үү? Бисний? Яг юм. Нэг ч олон ярьж байгаа. Анх бол ганаг хараад яг түр үе чи надаас намхан байсан. Тэгээд л ясан жижиг хөөтөл гэж бодчих. Тэгээ миний бодлоор бол анх хараал нэгэд хонгороо нэг юм цав цагаан хав хорнодтой хүн. Би төрч нэг сургууль болохоор амар уг нь биби нэг ерөөс харж байгаагүй юм лээ. Тэгэл хараад хэдүр ангийн хэдүр яд гох ингээд судлал. Тэгэл ер нь анхны харцаар ерөөдөө сайн болсон доо. Би тоорлоо. Тийм ба. Мэд гүнэ харин ус тусалж байгаа юм да чи. Яг тийм биш л дээ. Ер нь бол Джон Вик. Яа тэгэхээр ганаа нэг тийм юмхийн талант кино, нэг тийм зөвөн кино тоглох гэсэн төмсөлт юм гол. Тэгээд дуртай кино хүн дүр ирлээ. Юу гэдэг ч дээ. Гэтс Питер тоглох юм уу? Харли. Жокер их нэр. Харли Квин. Зөв шүү дээ. Ой, яасан бэ? Яасан бэ та? Нэвтрүүлэгт орж штэ би. Тэгээд. За. Ким гэр бүл юм уу? Айд. Ерөнхийдөө сайхан тал нь гэх юм бол юу байх юм? Залуу хүмүүс байна одоо битэрч бас тэ залуу хүмүүс бас тодорхой хэмжээний хүмүүст танигдэн мэдэгдэн гэдэг бол ерөнхийдөө гоё л доо. Тэгтээ бас нэг хитрхи одоо нөгөө гэр бүлийн амьдрал руу жоохон орох гэдэг юм. Манай Монгол улс ч гэсэн ерөнхийдөө тийм штэ тэ. Жоохон тиймэрхүү хөгшинж гэлтгүй залууж гэлтгүй ерөнхийдөө бас нэг тийм гэр бүлийн жоохон хувийн орны зэрэг хитрхи байна. Эсвэл жоохон юу тийм зөвхөн л одоо нүү юм бичлэгэн дээр агаал нэг тийм өнгөцгөн дүнгэл дээрээ одоо хүн болгоомж нь л хардаг ямар нэг асуудал байдаг шүү дээ. Тийм өнгөл нэг амар гоё байл гэж байна. Би нэг тийм нэг юм уншижсэн нөгөө одоо ч нөгөө хүмүүс хүүхдүүд залуучууд намайг ерөнхийдөө нэг бичлэгнийхээ дүртэй л адилхан л нэг юм энергиэрэл нэг мангартай л явж идэг хүн л гэж боддсон юм шиг байна. Тэгээд сүулт коммент уншижсэн чинь нэг ярваас л гар явж идэм байлээ гэсэн тийм коммент уншижсэн. Тэгвэл хүн чинь ярваа нуурлны нэ. Хисэн жор болол явж байгаа шүү дээ. Тэг тийм талтай нэг тийм л. Зээч мартагддаггүй. Одоо яг гин тэнхээр сайн хэрэггүй байна. Эсвэл юу юм болов? Би нөө дөнгөж төрцөн тэгээ нэг амар нойрдтой байсан. Тэгэл я гана би охин авчий одоо унтаж байгаа. Тэр мөр л гоё санагдаж байна. Тийм миний хувьд болохоор ихтэн үн чинь угаасаа нөгөө янз бүрийн асуудал, хямдрах мамдрах асуудал дээр бол угаасаа нөгөө эхнэрээс үг сонсож урамшиж тэгээд тавьширддаг. Тэгээд би ерөнхийдөө хонгороогийн яг амар нэг асуудал гарлаа гэж бодвол тэгээд эхнэрийнхээ хонгороогийнхаа хэлсэн үгийг заавал албаар сонсох гэж яг шаналж байгаа л тэгээд тэр сонсны дараа тайтгардаг. Тийм л. Тийм. Миний хүмүүсэр би нөгөө гинт өвдөд эмлэгт очсон чинь бүр 7 өрөө нэгтсэн юмсэн. Тэгэд ганаа нуу юм бэлчээ хооронд марга төрсэн байхгүй баг 30 минутын дотор. Яг тэгэд бол хамт ажиллаагаа тэг яг төрсний дараа өглөө орж ирчихсэн. Тийм би хонгороо өвдлөөл гэсэн тэгэд орлоо би чин дотроо ойлн мөйлн ингээд дараг юм зүмө би мэдтэл за одоо яах вэ махгүй л гэсэн чи хонгороо залгаад хайрын төрчлөө гэд амар хурдан төрчихсэн дээрээ. Тийм тэгэл маргааш нэмлэг рүү ороод охноо харахад тэгэл мэдхгүй тэгэл ерөнхийдөө амар их тийм айцтай л хүлээж авсан. Баярлагаасаа гадна их айц хариуцлага л
амар өндөр нэмэгдэж байгаа юм байна гэхэл. Миний хувьд бол миний охин аавынхаа одоо юу гэдэг нь хүн болгонтэй амар хэвтэйгэн харьцдаг юу гэх юм. Хүний учрыг олдог гэх юм уу? Нэгэлттэй илэн тол. Тэр цан чанар. Ээжийнхээ дүрэ гэх юм бол тийм үү? Гоё хүнийг ойлгох нь энгийн сэтгэлтэй. Хүнийг ялгаж харьцдаг одоо юу хэмтэй? Яг л ах одоо хонгороо ямар зантай байсан одоо ч яг тийм зантай байгаа. Тийм үнэнч гоё нандин тийм нинжин сэтгэлтэй ээж гэх тийм сэтгэлтэй л одоо хүн болоосай л гэж үзэж байна даа. Аав ч хоёрынхаа дүрэсээ. Миний хувьд бол оо яана. Зүр зүр. За миний хувьд болохоор бүр амар бол хямрал гайг байсан. Яа тэгэхээр нөгөө ганаа орч гарахгүй гэх юм уу? Найзуудтайгаа уулзсан, найзуудтайгаа энэ цаг гаргана гэх юм уу? Тим юм нь хайрцангуй гайгүй. Ажил тарлаал бол шууд гэртээ ирээл. Яг л бит өрийг гэдэг байсан. Тийм гот тэр тал дээр гайгүй юу нөгөө жохон нойрны асуудал дээр амар хэцүү байсан. Тэгээд ингээмж тэг яг ингээл үүрээр унтахгүй, өглөө унтахгүй, тэгээд жохон нойр дутуу тэр дээр л жохон бохиндалтай. Түүнээс ч бусдаар бол анаас хэцүүсэн баг. Тийм. Гэтэ унтахгүй баг ажилтаа явдаг гэсэн. Тийм. Яг нөгөө хонгороогийн нөгөө төрсний дараа хямрал юм бол надад ерөөдөө тийм айхтар мэдэрдэг үү. Гэтэ тэр чинь ойлгомжтой яг бүхэл бүтэн хүн төрүүлсэн. Тэгээд тэр би ми ямар байгаа вэ? Нэг жоохон нэг тийм бас нэг зам бас байсан шөө. Байсан. Гэтэ яг нөгөө хамтдаа тэгэл яг хүсч мөрөөдсөн хүүхдтэй гаргал ингээл байсан л тоо. А жаргалтай л байсан бид тоо. Одоо ботход бол нэг тийм айхтар зовлон гэж хүлээж авдаг шүү дээ. Уус эцэг эхчүүд чинь асууд юм биш үү? Нөгөө хүүхдт нь багтаад яадаг байсан мэс ингээл зовлонго мартчихдээ юм биш үү? Хэд олон хүүхдтэй чсэн. Хөөе. Болто чи. Нөгөө ээж хамт исэн байхгүй юу? Нөгөө дөнгөж нэг 7 7 амтай байхтан. Тэгэхэд нөгөө манай ээж л баар усанд оруулж өгдөг байсан. Тэгээ ээж явсны дараа бид тэр усанд оруулах гэж бослоо. Хаасаа хаасаа. Унах гац юм шиг, өвгүүч юм шиг. Тэгээ дааралчгүй гэл. Тэрэн дээр жоохон хэцүүсэн гэжтэй. Бидөөс нөгөө үлгэдэх амар хэцүүс. Бид төр үлгэдэж чадахгүй. Тэгэл яг үлгэдэгэнгүүт нэг гар ингээл тг гэж гарчихсан. Аваал дарангууд нь тг гэж гарч ирэл. Хөлн пад гэж гарч ирэл. Тэг хамаагүй гэж хүчлэлж мөрсөний зүйл болохгүй. Үлгэж хэлчихсэн тийм. Чичгээ явлаа. Би нэг өмнө нь нэг влог дээр хэлчихсэн шүү дээ. Тэр хүч ирэл байсан. Ямар хүч? Нөө юу ч идсэн тархлахгүй байх. Би болохоор өөрийгөө ингээ хувилдаг. Ингээ 4 5 ингээ доктор сэтрэм гэж ингээ хувилдаг. Тийм болмор. Ялгана шууд ингээ унтдаг гэж. Үгүй тийм байгаас гэж үү? Шууд унтсан чи. Миний хүнд ямар ч супер хүч хэрэггүй. Тэгээ гараа супер хүчтэй. Атлахгүй тэр. Наашралтай ялгана миний хөө. Зөв тав юм бол. Яг гэр бүлтэй цаг гаргаж чаддаг. Хүмүүс нэг амар нүүр лаг хүмүүс шиг эрт бол сэрдгүй яг үнэхээр эрт мэт бол манай гэр бүл яг нөө эрхэмлдэг зүйл болохоор бит хоёр нэг айхтар найз нөхдтэй хүмүүстэй уус найз нөхдтэй гарна гэдэг гой уулзсан. Гэтэл хамгийн гол нэг юм зүйл болохоор нэгт гэр бүл ийшээ тийш аялаар явъя гэхээр гэр бүлээрээ явъя. Ийшээ гадагшаа явъя гэр бүлээрээ явъя. Амрыг гэр бүлээрээ амрыг тийм л. Хоёрт бол ойлгомжтой тэгэл найз нөхөд өөр юм зүрм байж болно. Одоо юу гэнэ хөтэ би одоо ерөнхийдөө гадаад хэл англи хэлтэй жоохон марахон одоо охиноос охинтойгоо хамт англи хэл сурч эхэлж байна. Тэгээ охиндоо англи хэлээр дарамтлуулж байна. Тэгэл яг яах аргагүй одоо сурч эхэлж байна л та. Тэгээ шин шин хүүхд чинь одоо энэ хүүхд чинь шин шин ингээд өглөө бусаал ирэнгүүт нь шин үг шин үйлбэр сураад ирчихсэн юм чи. Тэгээл ээжсэн асуувал ингэ чинь тэгж ингээл одоо л ерөнхийдөө англи хэл суралцж байна да охинтой. Би охноос бол бүр үнэн эмгтээлэг байдлыг суралцж байна.
Бүр ингэж би ингээл түрүүнээ айлгаж байна гэж. Орхох зүйлтэй юм шиг байхгүй байхгүй. Манай ээж болох бүр амар юу юу гэхин. Зүр яг нэг зүгээр сохгүй дандаа л юм хийж яадаг. Тэгэрөөс хизээч чадахгүй. Тэгэл баруун 24 цагийн хиддэн ажиллаад байгаа. Тэгэл байнгын ингээд л ажилтаа ажилтдаг. Тэрэндээ ингээд ерөөсөө ядардггүй. Тэр ч амт цам ч юм айгуу таглагддаг. Тэгээд яг нэг 10 жилтэй хаал хэлчихсэн. Биний аяга угаачаал карантин цэвэрлэхгүй орхисон байхгүй гэсэн чинь л ээж ажил хийсэн бол дуустал нь хийх ёстой. Ингээд бүгдийн ингээд цэвэрлж ингээд бас ингээд ажил хийсэн болно гэд тэр цам чанар нь бол одоо байнгын л бас бодож санаж байна. Миний хувьд болохоор одоо охиох болохоор яг сайн мэдэхгүй. Манай аав ээж хөрч намайг бол ерөнхийдөө нөгөө одоор, одоо гар, мар гэж үрс тийм цагддаггүй байхгүй юу. Тэгэд яг тийм цагдуулсан хүүхэд мөхт чи ерөнхийдөө яг миний бодлоор бол нэг айгүй тийм гэрте орох дургу мургу одоо нөгөө муухайр хэлвэл одоо нөгөө зөө үсгэр хилдэн штэ залбин мэлбэн тийм болчих тийм шиг байлээ. Яг нөгөө цагдахгүй хизээ оормор гэдэг тийм би ч нөгөө тэгэл яг дуртай гараал дуртай үедээ ороод сүултээ тэгэл залхацтай юм билээ л тэрэн гарахаас. Тийм боловч одоо охин хөхтө болохоор би одоо цагдна. Тий. Харин өнөөдөр гарч болох юм. Би ч аваач тэр гарал гэсэн. Нүүч уулзахгүй өнөөдөр уулзъя л гэдэг шүү дээ. Гэтэ өч тэр тэг хатлаад болно. Ямар хэцүү асуулт яг вэ те шууд энээр дайландуулаасан ч гэдэг. Болно гинэ. За. Би тэгвэл эрт битэр гардгуун мардгуун сэтгэж байгаа. Юу байх вэ? Ялгуун битэрийн хин хөрхөн бэ? Юу ямар амар хэцүү асуулт. Тэт минь яг нэ. Тэт. За, юу? Харийнхан бүр үнэхээр таалагддаг, чам бүр үнэхээр таалагддаг шүү. Нуул гэлээ зөө. Үнэхээр таалагддаг бүр тийм зөвүүн зохиод авмаар солонгос киноны нэг юм муудлын хүүхэн шиг зан гаргадаг тийм зам ямар зам бэ? Инь. Бүр эвэр ингээ дуруулдаг тийм. Би ер нь нэг тийм тоглоом шоглоом инээ тэрээ нэг тийм төрлийн юм биш тэгээл ингээл амархан амар тамингэр хэж дүм. Нэг мод ганаа ингээл заримдаас хэцүү хэцүү тоглоом. Тоглоом хитрдэг байх. Тийм хитрдэг. Одоо би л одоо битгийн гот тэгэл ноолж малж байгаа юм. Тэгвэл бүр хангай тэг юу тийм чамд төвхтэй санагддаг зан. Нөгөө шууд хэрэгч үүрлээ. Яг бодлоо. Нөгөө харин одоохон гэд хэлдэн шүү дээ. Тэг хоёулаа бичлэг хийсэн шүү дээ. Ингээд үг гэдэг гүнгүүт нь 5 мянган дараа чинь алхах сүх мөх барайл өөрөө тэр юмзлах гэдэг. Тэр зан чинь ерөнхийдөө жоохон хэцүү. Нөгөө яг хийч хэмдэр яг бүр тэгэхэр бүр уурдаг байхгүй. Яг тэр нөгөө аимс онгот нь цаг авидаа гэж бодоод онгот хонгороо миний тэр аимс авчих гэд. За гэл тэгээд угаасаа нэг жоохон байж байгаа л аав гэнэ гот нэг хонгорыг одоо их ахуулах гэдэг байхгүй. Тэгэхээр бүр улам амааргүй сонсох юм уу? Нэг тийм юм бас байгаа тий. Би болохоор бүр яг л одоо л юм ин хэлэх гэдэг. Тэгээд тийм нэг юм. Тийм хаа. Тэгээд намайг бүжгүүлүүлэх гэдэг байхгүй. Засарнаа. Хүй. Биш. Юу яхам? Одоо ингэ 100 дуслаа штэ хараа. Тэг чи ингэ дийлий тийшээ явъя явъя гэх юм. Тэгэд явах юм өрн. Тэ сүүлийн асуулт нь энэ юу? Ба жоохон гацраг хөрсөндөө буусгал юм асуулт дээр. Би энэ зон ерөөсөө нүү тийм хөдөө мөдөө явах ямар ч сонирхолтойгүй зүгээр л яг гэртээ залхуурч амармаар санагдаадсан чи ганаа болохоор нөө хөдөө мөдөө явъя гэдсэн. Тэгэл одоо 100 дуусахаас өмнө нэг удаа явдаг байгаад. Бүг нь хонгороо 100 айгүй амар итэвтэй хүмүүс бол бараг за ийшээ явъя тэр үзээ ийшээ явъя гэдэг юмс. Энэ зон харин бүр болчоод гүнхээр ядарч байна. Тэгвэл миний хамгийн их таалагддаг юм одоо ингээд YouTube өнгөсний мэндээс хөлийг бол хүртэл миний нүд нь хамгийн таалагддаг зүйл шүү дээ. Нүд бол ярих юм байхгүй. Тэг өөр их нэр тэрэн сайхан гэж магтдаг тэр биш. Тийм битүүр сайн нүд рүү хэлсэн.
хэдийн нөгөө одоо найз нөхөд бүх янз бүрийн одоо ажил мэл бүгд ингээд бүхэн болгонд л олддог зүйл хамгийн эхэм зүйл бол нөгөө гэр бүл. Гэр бүл одоо ямарч өвчин зовлон асуудал бүх юм дээр л ер нь 1000 найз нөхдөд байсан ч гэр бүл шиг тийм сэтгэл гаргаж чадах байхгүй л байна. Тийм болохоор ер нь гэр бүлтэй маш их цаг зав гаргаж ягараа. Ерөөдөө залуу бас хосуудад хэлэхэд аав ээж нар ч хэлэхэд хүүхдүүдтэй гэр бүлтэй их цаг юу гэдэг үлээ. Цаг зав гаргаж ягараа. Тий, гаргаж ягараа гэж ерөнхийдөө урайлмаар байна. Тэгээ миний хариуд. Яг адилхан дөө тэгэл хичнээн юу тийг ингээл гой сайхан ажилтаа уулзмаар исэн ч гэсэн ямагт гэр бүлийг хүндэлдэг, ямагт гэр бүлтэй л цаг зав гаргадаг. Тийм л байх.